Цэн тамирчин Олимпийн аварга Хөдөлмөрийн баатарга байт тамирчин Айдан Дөвшин баяр хүрсэн. За энэ хүү Монгол улс бол Жэжүүгийн Гран-при 2013 тэмцээнээс бол хоёр алтан медальтай медаль авч одоо тэмцээн өндөрлж байна. За олон улсын жүдоохийн холбооны одоо дүрмийн дагуу л за ингээд тэмцээнд оролцсон улсуудын багийн дүн буюу багийг одоо байр эзлүүлэхдээ бол алтан медалийн одоо тоогоор байр эзлүүлдэг дүн гаргадаг юм журамтай. За ингээд Монгол улсын төрийн дуулал эхлэх бэлэн болжээ. Улсын жүдоохийн холбооны Аз ТВ-ийн цовруул тэмцээн. За Жэжүүгийн Гран-при тэмцээнд Монгол улсын баг хоёр алтан медаль та эх орондоо одоо ирж байна. За ингээд энэхүү тэмцээнд нийтдээ 8 алтан медаль авсан.